Сайн байцгаана уу үзэгчдээ. Улсын хурлын тамгын газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хилцээс бэлтгэдэг улсын хурлын гишүүнтэй ярилцах цаг нэвтрүүлгийн шин дугаар эхлэж байна. Залуухан дипломатаас эхлээд улсын хурлд 3 удаа сонгогдож, хууль зүйн сайд, гадаад хэргийн сайдаар ажиллаж байсан туршлагатай улс төрч гэгддэг Мөнхөргөл гишүүнтэй бид энэ удаад ярилцах болно. Улсын хурлын гишүүдийн нөгөө тойрог тойрлогоо хөрөнгө мөнгө татаад байдаг асуудлыг хязгаарлах хэрэгтэй. Ерөөсөн Монголын хөгжлийн төрхөр нь боловсрал баг. Төв засгийн газар энэ үндсэн нэгж болсон сум дүүрэг хоёрын дунд холбоос хийж идэг дамжлагын нэгж юм болгоё. Ерөнхийлөгчийн засаглал гэдэг бол дарангуулын тогтолцоо тогтноло гэсэн үг. Монгол улсын төрийн тогтолцоо одоогийн төрийн байгууллалтын бүтцийг 1992 онд Монгол улсын үндсэн хуулиар шинжлэн тогтоосон байдаг. Тэгвэл тогтолцооны өөрчлөлт болгон Монголд ямар тогтолцоо илүү тохиромжтой вэ? Энэ тухай нэвтрүүлгийн эхний хэсэгт. Сүүлийн үед энэ тогтолцооны реформ хийх цаг боллоо. Улс төрийн удирдлага нь өөрөө мухардалт орлоо гэж ярих болжээ. Тэгвэл яг энэ тогтолцооны шинжилэл хийх цаг болсон уу? Хэрвээ шинжилэл хийвэл ямар тогтолцоороо манах шилжүүл илүү арт түмэнд үр өгөөжтэй байх уу? Тогтолцооны шинжил гэж яриад байгаа юм чинь бол ерөнхийлөгчийн засаглал руу шилжих гэсэн санаа л хүмүүс хэлээд байгаа шүү дээ, тийм ээ. А ерөнхийлөгчийн засаглал руу шилжнэ гэх юм бол бид нар үндсэн хууль нэмэлт өөрчлөлт биш, бүр цоо шин үндсэн хууль бичгэл асуудал гарна. Цоо шинээр нь. Тэгээ нэг үндсэн хууль бид нар одоо дахиад цоо шинээр хийнэ гэх юм бол энэ дахиад 5-6 жилээс нь ашгүй байж шүү дээ. Арт нийтийн санал асуулга явуулна, хилцүүлнэ, зөв буруугийн тооцоно. Нэгдүгээр. Хоёрдугаарт миний бодлоор ерөнхийлөгчийн засаглалыг бие бол хувьдаа дэмжихгүй. Дэмждэггүй. Ягагтвэл ерөнхийлөгчийн засаглал гэдэг бол манай Монголын нөхцөлд энэ бол нэгдүгээрт ерөөсөө тусгаар тогтнол асуудал. А хоёрдугаарт энэ бол дарангуулын тогтолцоо тогтнол гэсэн үг. За ягаад ингэж байгаа юм бэ? Тэгэхээр энд нэг сони юм байгаа байхгүй. Одоо ингээд залуучуудтай ч юм уу ахмадуудтай уулзхалэр ялангуй ахмадуудтай уулзаад ярихлаар манай зарим ахмадууд ер нь монголчуудад хатуугаар хэрэгтэй байна гэж яриад байгаа байхгүй. Хатуугаар гэдэг чинь одоо юу хүсэж, юу санагалзаад байгаа юм бэ гэдгийг бид нар бас бодмор байгаа байхгүй юу. Энэ дарангуйлал гэдэг юм чинь яг юу юм бэ? Одооний энэ залуучууд за 2000 оноос хойш төрснүүд нь бол бүр ойлгомжтой. Тэгэхээр 80 90-ад оныхан ч гэсэн ер нь энэ дарангуйлын тогтолцоо гэж яг юу үед юм бэ мэдэхгүй байхгүй юу. Чи өөрийнхөө үзэл бодлоо илэрхийлж чадахгүй, сансан боцноо хэлж чадахгүй. Чи хамаагүй дарга тэр дарангуулын тогтолцоо тогтоцсон байгаа хэсэг бүлэг хүмүүс юм нэг хүний эсрэг юм ярих юм бол эрүүл мэнд амнаас эд хогшил бүх юмнаасаа салж магадгүй юу интернет юу телевиз радио тийм ээ юу тэр гадаа дотоо чөлөөтэй явах чиний хийсэн хийж байгаа бүх юм чинь хяналтанд ордог энэ ерөөсө дарангуул гэдэг чинь энэ шүү дээ. А тэгэд энийг сайн мэдэхгүй болохоор залуучууд энэ нэг үеийн 92 оны үндсэн хуулиар олгогдсон одоо бидний эдэлж байгаа энэ эрх эрх чөлөө гэдэг юм чи ямар нэгтлээс үнтэн ямар хэрэгтэй энэ чи агаар мэт хэрэгтэй анхаарыг бид нар үнэлдэггүй шүү дээ байж л байдаг учраас тэм учраас үнэлэхгүй байгаа байхгүй а энэ байхгүй болчвол бид үнэлээд эхэлнэ. Тэгээ тэрний хадлаа дахиад тэмцээд эхлэх байхгүй. Тэгэхээр энэ ямар ч тохиолдолд дарангууллын тогтолцоо дарангуулл бий болох тэр аюулаас бид нар байн холдож явах хэрэгтэй. За би яагаад энэ ерөнхийлөгчийн засаглал энэ дарангуул тогтох юм аюултай юм бэ гэж бодоод байна вэ гэхээр ер нь хүмүүс дарангуулч биш ерөнхийлөгч байж болно шүү дээ. Тийм Америкт юм байна, Францт юм байна гэж яриад байгаа байхгүй юу? Заавал дарангуулч халбуу шүү дээ. Монгол маань өөрөө Америк биш, Монгол маань өөрөө Франц биш байхгүй юу? Монгол одоо ингээд зүгээр хөгжлийн төвшин, улс төрийн соёл, боловсрал, за чөлөөт хэвлэл, иргэний нийгмийн байгууллага, бие даасан хараатус шүүх гэдэг яг ном ёсороо энэ дарангуултай тэмцчихэдэг энэ ерөнхийлөгч дарангуулагч болох гээд босоод ирэх юм бол тэрийг цавчиж унгааж яадаг тэр хамгаалтын механизмууд нь байна уу гэвэл байхгүй байхгүй юу. А тэр яриад байгаа Америк Франц чинь тэр систем өчн байна. 200 300 жилийн дотор тогтцоод байна. Тэгэхээр манай нөхцөлд энэ бол дарангуулын тогтолцоо бүрдэх үндсэн аюултай. За тэгвэл ерөнхийлөгчийн засаглал бид нарт тохирохгүй байна гэдэг. Одоо энэ чигээрээ ингэж яваад байвал бас хөгжил өөрөө байна уу? Парламентийн тогтолцоогоо бид нэр өөрөө зөв хөгжүүлж, зөв төлөвшүүлж чадаагүй л байна гэж би харж байгаа. Өөрөөр хэлбэл үндсэн хуулийнхаа
ерөнхий үзэл санаа тэр гол одоо маш чухал чухал санаануудаа бид нар зөв ойлгож зөв хэрэгжүүлж чадаагүй л явж байна. Ерөнхийлөгчийн засаглал парламентын засаглал хоёрын хооронд ингээд харьцуулаад үзэхэд энд байна штэ. Бид тэр нөгөө тусгаар тогтнолын асуудал гэдэг яриад байгаа юм дээр би бас нэг санаагаа хэлж байна. Энэ бол за нэг талаас дарангуул нөгөө талаас энэ нэг хүний засаглал гэдэг чинь бол үндсэндээ энэ Монголын тусгаар тогтнолд бас их аюул учруулахар зүйл байгаа байхгүй. А парламентын тогтолцоогоо төлөвшүүлээд явахд болцоо байна гэж байна. Сонгодог парламентын засаглал руу. Сонгодог парламентын засаглал руугаа явахд болцоо байна. Ерөнхий сайд засгийн газараа тогтвортой ажилуулдаг их хурал нь өөртөө таарсан өөрийнхөө хуулиар тогтоосон үүргээ биелүүлж яадаг бусад юмд ордог. А хуулийн хэрэгжилтэд хэмжээдэг засгийн газар нь хуулийн хэрэгжүүлдэг өөр юм хийдэг. Энэ рүү ороход болцоотой байна. Энэ ерөнхийлөгчийн засаглалтай байх уу, парламентын засаглалтай байх уу гэж 92 оны үндсэн хуулийг тогтоосон хүмүүс маш их маргалдаж бодсон байгаа байхгүй. Би тэгээд энэ ажлын хэсэгт ажиллахдаа ер нь яагаад энэ 92 оны хууль тогтоогчд явж явж парламентын тогтолцоо дээр тогтож сонгох вэ гэдэг. Би энэ материалуудыг одоо бүгдийг татаж аваад ямар сонирхолтой зүйл. Одоо ингээд бүгдийг уншиж байгаа байхгүй юу? Ингээ хин юу гэж хэлв? Багвар дээр юу гэж хэлв? Ард их хурал дээр юу гэж хэлв? Ямар депутат юу хэлв гэдэг ингээд нэгт нэгэнгүү уншиж байгаа. Энэ бол одоо парламент юуны тогтолцоотой холбоотой парламентын засаглал уу ерөнхийлөгчийн тогтолцоо юу гэдэг холбоотой асуудлууд ярьж байгаа байхгүй хуралдаануудын одоо бүгд өгчлөнгөө бичсэн тэмдэглэлүүд нь тэг энэ дээр ингээ харахад их сони юм ажиглаж байгаа байхгүй анх одоо ардын их улсын баг хурал хуулийн төслийг ардын их хуралд өргөн бариад хэлцүүлэг эхлэхэд нийт депутатуудын бараг 60-аас илүү хувь нь одоо ярьж байгаа хүмүүс шүү дээ 60-аас илүү хувь нь ерөнхийлөгчийн засаглал талдаа байсан байгаа байхгүй. За энийг ингээд хэлцээд ямар давуу талтай юм бэ? Ямар сул талтай юм бэ? Парламентын засаглал нь яах вэ? Ерөнхийлөгчийн засаглал нь Монголын нөхцөлд ямар үр дагавартай байж болох юм бэ гэдэг ингээд хэлцэх тутмаа, хэлцэх тусам тэр хууль тогтоогчид ер нь парламентын засаглал нь зөв юм байна аа. Манай Монголын өөрийн түүх, соёлын онцлог гэж байна аа. Хоёр их хуршийн нөлөө гэж байна аа. Бид жижигхэн эдийн засгийн одоо хүч чадал багтай хүн ам цөөтэй сүм мөртлөө асар их байгалийн баялагтай улс орн байна. Тэм учраас олуулаа удаан ч гэсэн хэцүү ч гэсэн олуулаа хилцэж энэ асуудлыг шийдэж явах хэрэгтэй юм байна. Тэгэд энд хамгийн гол нь энэ хуулийг баталж исэн 92 оны хүмүүс бүгд өөрсдөө амьдралын маш их туршлагатай. Тэр одоо нөгөө дарангуул гэдэг чинь ямар юм бэ гэдгийг нэг хүний нэг намын нэг хэсэг хүмүүс дур мэдэн энэ улс орны амьдралыг өөрсдийнхөө зоргоор удирдаад аваад явах юм бол дарангуул яаж амархан тогтдгийг а нэг дарангуул тогтчих юм бол тэрнээс салах гэж ямар их тэмцэл болдгийг гэдгийг энэ хууль тогтоогч чинь бүгд амьдралаараа амссан хүмүүс байгаа байхгүй юу. Монгол улс түүхэндээ 1924, 1940, 1960, 1992 онуудад үндсэн хуулийг 4 удаа хэлэлцсэн батлсан түүхтэй. Тэгвэл хуульч гишүүний хувьд үндсэн хуулийн өөрчлөлтийн тухайд ямар байр суурьтай байгааг мэдрүүлгийн энэ хэсэгт. За сүүлийн хэдэн жил үндсэн хуулийн өөрчлөлтийн асуудал эрчимтэй ярьдаг ажлын хэсэг гарсан байгаа. Та ажлын хэсгийн гишүүн тийм ээ. 92 онд батлагдсан үндсэн хуулийг өөрчлөх нь зөв үү? А нэмэлт өөрчлөлт оруулах эсвэл бүхлээр нь өөрчлөе гэж яриад байна. Та ямар байр суурьтай байна? Би нэмэлт өөрчлөлт оруулах ёстой болов уу гэж бодож байгаа юм. Олуулаагаад нэмэлт өөрчлөлт орох нь өөрөө бас шударга болж чадах болов уу? Нэгдүгээрт нэмэлт өөрчлөлт оруулах асуудлаа нарийн ярьж бэлтчихэд Монголын нийт ард түмнээс асуух хэрэгтэй. Өөрөөр хэлбэл заавал ард нийтийн санал асуулгаар энэ асуудлыг шийдэх хэрэгтэй. Тэгэхээр энд бол одоо бусад нам улс төрийн хүчнүүдийн яриад байгаа шиг нэг 64-5 хүн нэлд суучаад үндсэн хуультай хөрд жотоо барьж орж ивдэх гэдэг юм ерөөсөй байхгүй. За яагаад би энэ нэмэлт өөрчлөлт орох хэрэгтэй юм бэ гэж бодод байгаа юм бэ? Тэгэхээр 92 оны үндсэн хууль бол манай улс орны амьдралын одоо суур харилцаануудыг тун одоо ултай суртай зохицуулсан ерөнхий ноён урыг нь гаргацсан юм хуулиа гэж би за иргэн хүний хувьд ч гэсэн их хурлын гишүүний хувьд ч гэсэн хуульчны хувьд ч гэсэн үзэж байгаа. А ганц нэг өөрчлөлтүүд орох гарцаагүй шаардлагатай байна. Тэм учраас бүхлээр нь шинчлэл, цоо шин хууль хийгээл ингэж бужигнуулгүйгээр одоо сүүлийн 92 оноос хойших энэ хугацаанд юу нь болохгүй байна гэдгийг бид нар бол олонтаа харлаа шүү дээ. Тэднэр дээрээ одоо цөөн тооны тодорхой өөрчлөлтүүд оруулъя. Жишээ нь миний бодлоор бол юуны өмнө за энэ давхар дээлийн асуудал байна.
энийг нэг тишээ болох хэрэгтэй байна. Миний хувьд үзэл бодол бол ер нь энэ анх 92 онд үндсэн хууль батлах тэр үзэл бодолд нь нийцүүлээд давхар дэлгүүр болчвол зөв юм байна гэсэн бодолтой байна. За хоёрдугаарт улс их хурлын болон түүний гишүүдийн үүрэг хариуцлагыг нэмэгдүүлсэн залтууд оруулах хэрэгтэй. Тухайлбал улс их хурлын гишүүнийг ямар нөхцөлд эгүүлэн татах юм бэ? За энэ эгүүлэн татах асуудлыг хуулиар зохицуулна гэсэн энэ томьёолыг үндсэн хуулиндаа суулгаж өгч энэ улс их хурлын гишүүдийг сахилгажуулах асуудлыг энд нэмж оруулах шаардлагатай байна. Зөвхөн энэ их хурл ярьж байгаа юм биш. Дараа дараагийн их хурц ч гэсэн хэрэгтэй залт. За дараагийн нэг залт бол энэ Монгол улсын төсвийг нэг талаас зөв нөгөө талаас тооцоо судалгаатай улс их хурлын гишүүдийн нөгөө тойрог тойрлогоо хөрөнгө мөнгө татаад байдаг асуудлыг хязгаарлах хэрэгтэй. Мэдээж тодорхой хэмжээнд тойргийнхаа асуудлыг шийдэхин төлөө тэр улс их хурлын гишүүн санал бодлоо хэлнэ шүү дээ. Тэрэн дээр санал тусахын төлөө ажиллана. За миний хувьд одоо энэ дээр заавал оруулах хэрэгтэй гэж нэг бодож байгаа асуудал бол энэ Монгол улсын үндсэн хуулийн цэцийн үйл ажиллагааны цар хүрээг өргөжүүлэх шаардлагатай болов гэж би бодож байгаа. Өнөөдөр бол цэц Монгол улсын иргэн хүн үндсэн хуулиар олгогдсон эрх хэрэгчлөөг эдэлж чадахгүй, тэр нь шүүхээр хамгаалагдаж чадахгүй бол цэцэд очиод өргөдлөхөд тэр асуудлыг шийддэг. Тийм эрх зүйн зохицуулт байхгүй. А бусад улс орнуудын үндсэн хуулинд бол иргэн хүний яг өөртөө тохиолдсон эрхээ үндсэн хуулиар олгогдсон эрхээ эдэлж чадахгүй эсвэл эрхэн зөрчигдсэн тохиолдолд үндсэн хуулийн цэц нь шүүхийн шат дамжуулагаар яваад энэ асуудлыг шийдэгдэг бол үндсэн хуулийн цэц нь энэ асуудлыг хилцээд үнэхээр энэ хүний эрх зөрчигдж байгаа нь үндсэн хууль зөрчсөн мөн байна гэд одоо өөр хинтээ ч одоо дахид зав заалдахгүй юм шүүхийн шийдвэрийг гаргаад шүүхийн байгууллага шүү дээ шүүхийн шийдвэрийг гаргаад энэ асуудлыг зохицуулаад явдаг. Эцэст нь бол энэ үндсэн хуулийн 4-р бүлэг буюу одоо миний гол анхаарлаа хандуулад ажилладаг асуудал бол энэ орон нутгийн удирдлага буюу засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж. Энэ төв засгийн газар орон нутгийн засгийн газрууд орон нутгийн өөрөө удирдах байгууллагуудын хоорондын харилцааг зөв тогтоох асуудал амин чухал байна. Орон нутгийн удирдлагуудын эрх мэдэл үүрэг хариуцлага гэдэг юм уу энэ зүйлийг сайжруулахын тулд төгөлвөрнийг яах ёстой вэ? Илүү их мэдлийн л олгомор санагдаад байгаа. Гэхдээ юу гэдэг илүү их мэдлэл олгож байгаа нэ гэдэг оо бүгдийг хамаад ингээд орон нутг шичгэх шил тээ. Хуулиар зохицуулна. Ялангуяа энэ засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль гэж нэг том хууль байгаа шүү дээ. Энийг дахиж үзэж харах хэрэгтэй юм шиг байна. А энийг эргэж харахын тулд үндсэн хуулийнхаа үзэл бодол санаануудыг бид нэр нь зөв ойлгож үгүй юу? Тэрийг ер нь зөв ойлгож энэ 28 жил хэрэгжүүлээд байгаа мүү үгүй гэдгээ хармаар байгаа. Жишээ нь энэ засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн удирдлагын үндсэн зарчим нь бол орон нутгийн өөрөө удирдахаас төрийн удирдлага гэсэн энэ хоёр зарчмыг хослуулна гэж байгаа байхгүй. Нэг нь босоо удирдлага, нөгөөх нь хэвтэй удирдлага. Яг энэ огтлцоон дээр нь одоо орон нутаг байх юм шиг. А өнөөдөр энэ огтлцоог нь эргэ харахаар ерөөсөө хэвтэй удирдлагын оролцсон үндсэндээ тэнд байхгүй байхгүй. Одоо ажлын хэсгээр тэгвэл та бүхэн яг энэ дээр яаж анхаарч ямар өөрчлөлт гэж шилбэлийг оруулад явж байгаа. За ажлын хэсгээр бид нэр ямар санал боловсруулад гишүүдэд танилцуулаад одоо ард нэтер хилцүүлээ гэж бодож байна гэхэлэр ерөөсөө энэ нутгийн өөрөө удирдах хэсгийг хэрэгжүүлэх үндсэн нэгж гэж гол нэгжээ сонгоё. Одоо эн чинь аймаг нийслэл дээд төвчөндөө сум дүүрэг тэгээд дунд төвчөндөө тэгээд доороо баг хороо гэдээ байж штэ. Энэ гурван төвчөндөө аль нь илүү эрх үүргийг оногдуулах юм бэ? Нутгийн өөрөө удирдах хэсгийн байгууллага гэдэг утгаар та энэ иргэдийн амьдралыг шийдэд яваа гэдэг шийдвэр гаргадаг эрхийн хинт нөх юм бэ гэдгээ шийдмээр байгаа. Манайх шиг ингээд гурвуулангийн нутгийн өөрөө удирдахсны байгууллагад гэж зарлаад гурван ингээд засаг захиргааны нэгжтэй эрх үүргийн салгаж өгөөгүй улс орн байхгүй байна. А тэгэхээр бид нар ажлын хэсэг дээр бол ямар санал оруулж байгаа вэ гэхээр ерөөсөө сум дүүргээ үндсэн нэгж болгоё. Тэнчэн иргэд маань хурлаач өөртөө сонгог, засаг даргаач өөртөө сонгог. А аймаг нийслэл бол тэр үндсэн нэгж гэхээсээ илүү зохицуулах төв засгийн газар энэ үндсэн нэгж болсон сум дүүрэг хоёрын дунд холбоос хийждэг дамжлагын нэгж юм болгоё. А сум дүүрэг дангаараа шийдэж чадахгүй. Жишээ нь одоо юу гэдэг нэг аймгийн хэд хэдэн сум нийлжээж одоо замын асуудал ч юм уу эрчим хүчний асуудал ч юм уу тэр сум дундын асуудал ярих хэрэгтэй болно шүү дээ. Тийм асуудлуудаа аймагуд дээр нийслэл дээр хуваарлаа.
Улаанбаатар хотод тэгэхэд бол жишээ нь одоо дүүргүүд үндсэн гол үүргийн эрхийг нь олгоод явъя. Хөрөнгө, мөнгө, хүн хүч, томилгооны эрх мэдэл. За энэ бүх юмнуудаа одоо өмч хөрөнгөний ялангуяа. Ингээд дүүргүүдэд нөгөөд явъя. За баг хорооныхоо засаг дарга нарыг бол тэр ардны тэр шууд санал хураалтаар шууд санал хураалтаар сонгогдсон сум дүүргийн засаг дарга нар баг хорооныхоо засаг дарга нар шууд томилоод явгаа. Энэ сарын 1-ээс эхлэн улсын бүртгэлийн хууль мөрдөгдөж эхэллээ. Энэ хуулиар улсын бүртгэлийг иргэдэд нээлттэй, ил тод, үйлчлэгийг чирэгдэлгүй, ихээхэн төрлийн үйлчлэгийг цахим хэлбэрт шилжүүлж, иргэдийн хувийн болон өмч хөрөнгийн нууцлалын асуудлыг шийджээ. За, улсын бүртгэлийн багцуул батлагдаад, сая 11 сараас мөрдөгдөд эхэлчихлээ. Та ажлын хэсгийн ахлагчаар ажилласан байгаа тийм ээ. Төрийн үйлчлэгээний 70 гаруй хувийг энэ улсын бүртгэлийн газар үзүүлдэг юм байна лээ. Маш их чирэгдэлтэй. Ийм газар байдаг л та. Одоо энэ хууль хэрэгжиж эхэлснээр энэ чирэгдэл арилах уу? Юу гэж харж байна? Арилна. За, одоо ч арилаад эхэлсэн багшж байгаа. А энэ хууль бүрэн хэмжээгээр хэрэгжиж эхлэх юм бол иргэний бүртгэл, үйл хөдлөх хөрөнгийн бүртгэл, хуулийн этгээдийн бүртгэл, ер нь энэ төрийн бүртгэлтэй холбоотой ямар нэгэн хүнд суртал, очор дараалал байхгүй болно. Хуучин чинь бол иргэний бүртгэлийн байгууллага ч юм уу, төрийн байгууллага иргэдэд нөгөө төрөөс үзүүлэх үйлчлэгээгээ үзүүлэхдээ маш их хэмжээний мэдээлэл, лавлагаа, гэрчилгээ шаардаад байдаг байсан шүү дээ. Өөрт нь байгаа мөртлөө одоо юу гэдэг нь за төрсний гэрчилгээгээ авидэр, за гэрэлтийн гэрчилгээгээ авидэр, эсвэл иргэний үйлчлэгийн холбоорыг авидэр ч гэдэм юм. Ингээд иргэдээс өөртөөс нь ихэд байдаг байсан юм. Энэ 11 сарын 1-ээс эхлээд Монгол Улаанбаатар хотын одоо 152 дүүргийн 108-д нь 21 аймгийн төвийн сумдуудад байхгүй болж байгаа. Энэ нөгөө сүлжээтэй холбогдсон газруудад. За 40-д хороололт энэ юу ороогүй учраас шилэн кабель ороогүй учраас энэ хороодод бол энэ үйлчилгээг шууд хүртэх болцоогүй. Тэгвэл 19 онд Улаанбаатар хот Эрдэнэ дарахны бүх хороодуудад энэ шилэн кабель үйлчилгээ ороод орно. А энэ үед бол энэ мэдээлэл шууд авч болно. Өөрөөр хэлбэл нэмэлт материал нэхгүйгээр. За энэ хуулийн бас нэг онцлог нь бол энэ төрийн албан хаагч төрийн үйлчлэгээ үзүүлж байгаа байгууллагууд тэнд байгаа компьютерууд бүгд нөгөө бүртгэлийн төвц машин болж байгаа гэсэн үг. Бүртгэлийн маш олон асуудал харьяал харгалзахгүйгээр хийгдэж байгаа. Жишээ нь иргэний бүртгэл гэхэд одоо нийт 14-5 төрлийн бүртгэл хийгдэж байгаа шүү дээ. Тэрний гол 10 төрлийн бүртгэл нь харьяал харгалзахгүйгээр хийгдэнэ. Жишээ нь одоо заавал багаас очиж тодорхойлтой авах гэдэг. Тийм юм байхгүйгээр. Жишээ нь одоо оюутан хүн Улаанбаатар хотод ирээд хөдөө бүртгэлтэй хөдөөний оршин суух Улаанбаатар хотод ирээд оюутан хүн иргэний үнэлэх алга болгочлоо гэхэд заавал тэр нутагтаа сэлэнг руугаа ч юм уу дархан руугаа ч очиж тэр нэг тодорхойлтой аваа тэндээ иргэний үнэлэх авах шаардлагагүйгээр эндээ авах. Оны байдлаар 169.338 сая хүүхэд сургуулийн хоол хөтөлбөрт хамрагдаж байна. Манай улсын хувьд өнөөдрийн байдлаар 1-5 дугаар ангийн сурагчдад зардлын норматив болох 600 төгрөгт багтаан эдийн цайны үйлчлэгийг зохион байгуулж байна. Гэвч энэ нь эрүүл боловсралтай Монгол хүний хөгжүүлэхэд хангалтгүй учраас үдийн цаг үдийн хоол болох хуулийг мөнхөрөл гишүүн санаачилсан байна. Энэ хууль батлагдсанаар ерөнхий боловсралтын сургуулиуд стандартын дагуу гартаатай болж 1-12 дугаар ангийн бүх хүүхдүүд үдийн хоол хөтөлбөрт хамрагдаж эхэлх юм байна. Хүүхдийн өдрийн хоол, сургуулийн хоол гэдэг бол зөвхөн хоолны асуудал биш гэж би бодоод байгаа байхгүй юу? Энэ бол хүүхэд за оюун санааны хувьд, бие биелдрийн хувьд эрүүл сар үүсэх үү гэдэг асуудал. Энэ өнөөдөр бид нар хүүхдүүдэд зөв хооллоод, тогтмол хооллоод, эрүүл сар үүсгэх юм бол энэ ирээдүйд эрүүл сар бол Монгол хүн өөрсдийнхөө хүүхдүүдийг дараа дараагийнхаа үеигч гэсэн зөв өсгөөд аваад явчих маш том суур нийгмийн эрүүл мэндийн маш том арга хэмжээ гэж би хувьдаа бодож байгаа. Өнөөдөр бид нар энэ буруу хоолтосоо болоод хоолтой хоолгүй зарим нь их, зарим нь бага, зарим нь буруу хоолтосоо, дийлэнх нь буруу хоолтосоо болоод бид нар ирээдүйд маш их өвчнээ суурийг тавьж шít. Тэгэхээр энэ зөв хоолтын үр дүнд бол ирээдүйн монголчууд бол эрүүл болно.
хүнийг өвчлснийхэн дараа тэрийг эмчлэх гэж зард мөн гаргаж яхаа оронд зүгээр л эрүүл үсэх. Тэр өвчнөөс нь урьдчилан сэргийлэх нь хамгийн чухал. Буюу одоо хямд төсөр арга. Тэр хүндээс зовлон бахта, зовлонгүй ус орондооч зардал бах. Нэвтрүүлгийн дараагийн хэсэгт бид түүний төлөөлөгчийн газраар зочлох болно. Тэрээр тойрогтой төлөөлөгчийн газрыг анх нээсэн гишүү юм. Таны тойрог хит хэдвэр хороо айлал орийн үед хамаарагдаж байна. Сүхбаатар дүүргийн 7-8-9 10 дугаар хороо, Багнуур дүүргийн 1-р хороо шүү дээ. Тий. За, төлөөлөгчийн газраа нээсэн байна. Хизээ нэв. Одоо нэг жил хагас болж байна да. Бид нар гол нь иргэдтэй ярьж уулзах гэхээр том хэмжээний уулзалтууд сургуулиуд дээр хийж болоод байдаг. А яг ингээ ганцаарчсан уулзалтууд, эсвэл заримдаа залуучууд уулзсан, эсвэл хөгшчүүл ингээ өдөр ирээд уулзах гэхээр ордон дээр нөгөө бас правсыг бичүүлэх гэдэг хүндрэлтэй. Тэгээ хөгж ухтаа дагуулад ирдэг. Тэгээ энд нэг юм бид нар 3 өрөө байр төрөөслээд одоо жил 6 сар болж байна да. За, төлөөлөгчийн газрын үйл ажиллагаатай тань. За, тийм. Залуучуудын хүсэлтээр Солонгос, Япон, Англи, Герман хэлний. За, тэгээд ягаад гол нэг хэлүүдийг сонгож байгаа юм бэ гэхээр манай төргийн залуучууд Солонгост ажиллах хүсэлтэй. Тэгээд бүх бусад үзүүлэлтээр тэнцчээд гэдэг хэлний шалгалтандаа тэнцэхгүй байна. Эндэр жоохон туслаад өгөөч гэсэн хүсэл тавиад. Тэгээд бид нар Монгол Улсын их сургуулийн багш нар, гадаад хэлний их сургуулийн багш нартай гэрээ байгуулад сургалтуудыг хийж байгаа. Тэгээ 18 онд бид нар бол нэг давхцсан тоогоор 1200 гаруй залуучууд хүүхдүүдэд сургалт хийсэн байгаа. Эхний үр дүн гарсан 3 сарын 4 сарын эхний курст яваад манай төргийн өмнө 2 чуудаа шалгалтандаа тэнцээгүү 34 залуу шалгалтандаа топикийн шалгалтыг өгөөд Солонгос явцсан. Тэрнээс одоо цаашаа дамжуулдаг юм уу, найз нөхдөдтэй хилдэг юм уу, тэгээ дахиж өшөө залуучууд нэмж орж ирээд. За, сүүлийн үед энэ залуучууд бас Япон хэлний сургалтанд хамрууж өгөөч, энэ их хэрэгтэй юм байна гэсэн үсэлтэй байна. Бид Япон хэлний сургалт нэмж байгаа. Тэгээд ялангуяа энэ нэгэн хөтөл хамгааллын явны шугамар Японд ажиллах хүч гаргах эхлэх гэж байгаа. Тэрний суур бэлтгэлийг хангаж одоо хэлний мэдээ шалгалт авах юм байна. Тэгээд тэрэн дээр нь бэлдээд бас бид нар курс явуулж байгаа. Энд бол ингээ харахад залуучуудаас бодны бүх насны хүмүүс бол ирж байгаа. Одоо энэ хичээл бол нөгөө топикийн шалгалт биш, өөрсдөө нөгөө сонирхлоороо сурж байгаа хүмүүс байгаа юм байна. Тэгээ энэ дотор хилнээс гадна бид нэр компьютерийн сургалтууд явуулж байгаа. За, нөгөө кодинг буюу програм бичих сургалтууд хийж байгаа. За, түүнээс гадна нөгөө мэрэгжил дэвшлүүлэх, мэрэгжил эзэмших сургалтууд. Гэтэ эндээ биш. Эмсүүдтүүд дээр сурлаад бид нар нэлээд хэдэн сургалтууд хийсэн. Болвол одоо гаг нуурчны сургалт, сүлэгчийн одоо нөгөө шалгалт өгөхөд бэлтгэл хангах гэдэг хэд хэдэн сургалтууд хийлээ. Хийсэн. Эхнээсээ одоо Америк ус яваад хэлсэн юм билээ. Эхний хүүхдүүд маань ирсэн үү? Ирээгүй. Тэр чинь 4 жилийн сургалтанд орсон юм чинь. 4 жил явсан хүүхдүүд чинь бол тэнд чинь байж л байгаа л да. Сайн байна уу? Ман ахмардууд болцсон юм да. Цугларч байгаа. Тэгээд зүгээр өдөртөө цуглараад нэг өдрийн сонингоо эргүүлчих, ганц нэг шатар дам нүүчих, хоорондоо ууцаа цуглаад ярьчих нэг юм өөрө гаргая гээд. Энд бүгд хоорондоо Wi-Fi та. Өндөр хурдтай. Энд яг одоо 7 хоногт юм 14 хоногт ч дэдүүдэй мэл юм уу тийм дэл байгаа. Уул нь бол тийм ганцарч суулцатууд хийж байгаа. Тэгээд уул нь бол тогтмолжуулъя гэж бодоод байгаа. 7 хоногт нэг юм уу 2-7 хоногтой 2-3 удаа ирээд ээ гэж боддог. Тэгээ заримдаа ажлын ачаалал шалтгаалаа тогтмолжиж өгөхгүй байна. Тэгээ тогтмол болгоно. Төлөөлөгчийн газраа бол ихтэй хамт очилсан байна. Сургалтын төлөө, хамдуудын өрөө, тийм. Номын сан. Номын сан. Өндөр хурдны Wi-Fi. Тэгээ сургалтууд гэвэл энэ гол ажил хийж байгаа. Тэгээ би өөрөө бол газарч суулцлууд зохион байгуулчих. Би төлөөлөгч хэдэн хүн ажиллаж? 2 хүн ажиллаж байгаа. Төрийн иргэд ер нь энэ төлөөлөгчийн газар ингээд нэгдээд ямар хөө сэтгэлтэй байх шиг хэлдэж өндөр дэмжиж байгаа. Аа тэгтээ бас мэдээж шаардлагууд тавьж байгаа л да. За одоо юу гэж өөрөө одоо тогтмол ирчихэж гэдэг юм уу.
эсвэл ийм сургалтууд нэмж явуулъя гэдэг юм уу. Ямар ч байсан гэсэн ингээд нэг юм төлөөлөгчийн газартай иргэд ирээд одоо шинэ наттай тэр болгон уулзах чадахгүй байгаа хүмүүс манай бид төлөөлөгч нартай тэдний өдрөөр уулзъя, ингээд уулзъя ийм асуудлууд байгаа хэлж эхлэв. Би эсвэл энд ирээд эсвэл орон дээр хүлээж аваад уулзаад байна. Тэгэхээр тийм амд ирэх холбоо юм да. Таны таргата хийж гүйцэтгэж байгаа энэ ажлууд ингээд харахад боловсрал руу нилээд их чиглэлсэн гол ажлууд их байгаа юм л та. Та өөрөө бас Харвард төгсөн үзүүлчтэй. Тэгэхээр бас залуучуудад боловсрал гэдэг их чухал гэдгийг л ойлгуулах, тэднийг дэмжих энэ гол бодлого ахын болов гэж би харж байна. Би тэгж ойлгуулахаас гадна энэ залуучууд өөрсдөө тэрийг мэдээд ойлгоод ухамсарлаад одоо гишүүний хувьд надаас тийм л хүсэж байгаа байхгүй юу? Одоо ингээд залуучуудаа уулзахлаар юу гэдэг хуучин бол одоо нэг ажилд оруулж өгөөч. Айгуух залуучууд хүсэлтэй дүүсэн байхгүй юу? Одоо бол залуучууд өөр болсон. За би ажлын байр бий болгох гэдэг байна. Би өөрөө бизнес үүсгэх гэдэг байна. Би компани байгуулах гэдэг байна. Энд дээр яаж туслах уу дэмжээч? Энд дээр ийм санаа оноо байна уу гэдэг. Өөрөлдөл нэг хүнээс гоож ажилд орох биш. Өөрөө ажил тэгээд өөрөө бизнес хийх гэдэг тэмүүлтэй багхгүй. Энд чинь зөв л дөө. Одоо ер нь орчин үеийн цаг хандлага ч гэсэн тийм байна шүү дээ. Нэгдүгээр, хоёрдугаар миний өөрийн хувь хүний чин ихтгэл мөнөвшил бол ерөөсөн Монголын хөгжлийн төлхөр нь боловсрал баг. Мөнгө дүгрэг биш, уул уурх хай биш, мал аж ахуй өөч биш. Ерөөсөөл боловсрал. Би одоогоор Солонгост явах юм бол одоо энэ төлөөлөгчийн байрны сургалтанд хамрагдаад одоо тэгээд сургалтандаа суучаад тоогт бэлтгэр одоо суралцж байгаа. Солонгос хэлээр бол бэлдээд явж байгаа хүмүүс маань болохоор очиод тэндээ ямар ч төвөггүйгээр мэрэгжлийнхаа ангид ороод тэгээ топик оноогоо хангалттай аваад сайн сураад төгсдөг байгаа. Их ажил хийж байгаа нь энэ залуучуудыг багаас нь эхэлж ингэж боловсролын хүмүүжлийг дэмжиж яагаад них баярлж байна. Одоо жишээлбэл сургуулийн цэцэрлэгийн хүмүүсийг одоо бүгдийг шүдний одоо эмчэд үзүүлж одоо шүдийг нэрүүлжүүллээ. За спортын 10 жилийн бүх сургуулиудад өвөрл намрын спорткадууд нь одоо тогтмол оролцуулж ирлээ. Нарийнхаа эмэлхүүдийн үйл ажиллагааг сайжруулж шаарлагтай тоног төөрөмжүүдэр ханхад санхүүгийн их үүсвэрийг эрэлхийлсний үр дүнд олон улсын байгууллагууд төрийн бус байгууллагын тусламж дэмжлэгээр Багнуур дүүргийн эрүүл мэндийн төв, Сүхбаатар дүүргийн 789 10 дугаар хорооны өрхийн эмэлхүүдэд шаарлагтай тоног төөрөмжийг нийлүүлж чадсан байна. Энэ дөрөвдийн яхо байна. Хоёрдугаарт нь шээсний анализатор нийслэл эрүүлэмдийн гадраас нийлүүлсэн дөрөвдийн яхаг алсын хурлын гишүүн мөхөргөл гишүүнийд нийлүүлсэн. Ер нь бол одоо энэ аппаратыг өгснөөс хойш одоо манай бүртэл 370 гаруй иргэн үйлчлүүлээд байна. Одоо сартаа ер нь бол одоо бараг 60-70 үйлчлүүлсэн шүү дээ. Өмнө бид нэр одоо Улаанбаатар хот руу 135 км газар очиод байл хотын төвчөнд эмнэлгийн очир дугаар авах гол ингээд энэ аппаратд үзүүлэх гээд маш их чиг зүгт яг гэсэн. Одоо энэ аппарат манад өргөт ирснээр бол маш амархан болчихжээ. Бид нэг тэгээд өглөө очир дугаараа аваад шууд их одоо үзүүлдэг юм боломж болцоотой болсон. Тэгээд бид бүхэн бас баярлж байна. Улсын их хурлын гишүүдийн нэг тойрог тойрлогоо хөрөнгө мөнгө татаад байдаг асуудлыг хязгаарлах хэрэгтэй. Ерөөсөн Монголын хөгжлийн төлхөр нь боловсрал баг. Төв засгийн газар эн үндсэн нэгж болсон сум дөрөв хоёрын дунд холбоос хийж идэг дамжлагын нэгж юм болгоё. Ерөнхийлөгчийн засаглал гэдэг бол дарангуулын тогтолцоо тогтмол гэсэн үг.